Сайн байцгаана уу? Намайг Пүрэвсүрэн гэдэг. Сүхбаатар аймгийн Баянлэгэр сумын сургуулийн 2024 оны төгсөгч бөгөөд ерөнхийлөгчийн тэтгэлэгт багтаад одоо Герман хэлний бэлтгэл хөтөлбөртөө яваад эхэлсэн байгаа. Яг нэг таньдаг хүнтэйгээ таарч байгаа юм шиг л хоол байна. Хэдий хотоос алслагдсан хөдөө орон нутгийн хүүхдүүд байлаа ч гэсэн математикийн тухай мэдлэгийг чанартайгаар маш сайн өөрийн болгож мэдэж авахад IMAT хамгийн их тус болдог. Анх манай математикийн багш бид нарт IMAT-ыг танилцуулаад, миний өмнөх үеийн төгсөлтийн хүртэл IMAT-ийн сорилыг ачилаад маш олон хүүхдүүд 700-аас дээш оноо авч байсан бол би ч бас ангийнхантайгаа найзуудаараа IMAT-ийн сорилыг ажиллаж элсэлтийн шалгалтандаа бэлддэг байсан. Тэгээд тэрнийхээ хүчинд ерөнхийлөгчийн тэтгэлэгт багтсан бөгөөд одоо бидний дараагийн төгсөлтийнхөө хүртэл IMAT-ийн сорилуудыг ажиллаад элсэлтийн шалгалтандаа бэлдээд эхэлсэн юм байна лээ. Тэгээд мэдэхгүй бодлогуудаа ойлгож авахад хамгийн чухал нь IMAT-ийн видео хичээлүүд нь товч бөгөөд ойлгомжтой байдаг. Бүх юм нь ойлгомжтой. Тэгээ мэдлээ энэ тэрээс хийхлээр аймар нушаалан тэгээ яг юу хэлэх гээд байгааг мэдэхгүй нурсаар байгаад тэгээ дуусчдаг байхгүй юу. IMAT болохоор маш богинохон хугацаанд уйдахгүй тэгээ шууд харчихна. Ингэж бодох юм биш үү гэж шууд мэдчихнэ. Тэгээд 350 гаруй сорилттой суртлаа тавт булан руу заавал ороод үзэх хэрэгтэй. Тэнд хязгааргүй олон бодлогууд та нарыг хүлээгээд байж байгаа. Тэгэхээр мэдэхгүй зүйлсээ өөрийг өөрийн болгож автлаа. Суртлаа тавт булан дээрээс бэлтгэх боломжтой шүү. Хүүхдүүдээ математикаа сайн сураарай. Тэр нь чинь IMAT хамгийн их хэрэгтэй шүү.